Баялаг бүтээгчдийг дэмжих холбооноос Монголын жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчдийн нэгдсэн форумыг анх удаага зохион байгууллаа. Энэ удаагийн нэгдсэн форумыг улсын хурлаар жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчдийг дэмжих хуулийн төслөөс шинжилсэн найруулгын төслийг хилэлцэж байгаатай холбоотойгоор зохион байгуулж жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчдийн санаа бодлыг сонсож хууль тогтоогчдын сонорт хүргэхээр зорьсон юм а. Монголын жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчдийн ойрын ирээдүйд дагаж мөрдөх бас тэдний хувь заяаг шийдэх эрх зүйн баримт өчиг учраас жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчдийн хувьд санал бодлоо илэрхийлж тусгуулах нь чухал ач холбогдолтой байсан юм а. За сүүлийн жилүүдэд жижиг дунд үйлдвэрлэлийн асуудалд эзэмтэд улс төрчид онцгой анхаарал хандуулах болсон. Жижиг дунд үйлдвэрлэл нь дэлхийн өндөр хөгжилтэй улсуудын төдийгүй хөгжиж буй орнуудын үндэсний эдийн засгийн хамгийн чухал салбар бөгөөд жижиг дунд бизнесийн орчинг бий болгох, зах зээлийн эрсдлээс хамгаалах, эрчимтэй хөгжиж таатай боломж нөхцөлийг бүрдүүлэх бодлогоор дэмжиж байж үр дүн ихэх амжилтанд хүрч байна. Жижиг дунд бизнесийн хөгжил нь зах зээлийн харилцаанд шилжих, чөлөөт өрсөлдөөний бий болгох, эдийн засгийн хөгжлийг докторжуулах, чинээлэг дундад давхаргыг бий болгох замаар нийгмийн амьдралыг тэнцвэржүүлж бага зарлаар хүмүүсийн нийтлэг эрэлт хэрэгцээг шуурхай хангах, баялаг бүтээх, экспортыг нэмэгдүүлэх, ажилгүйдлийг багасгах зэргээр ар шасан нийгмийг бэхжүүлэх, улс төрийн доктортой байдлыг бүрдүүлэх, нийгэм эдийн засгийн шинжилгээний үнд суурь нь болж байдаг билээ. Жижиг дунд үйлдвэр, эрчимтэй, инновац, уян хатлын шинжтэй, шинэ бүтээгдэхүүн, шинэ ажлын байрыг хурдан хугацаанд бий болгох ихээхэн давуу талтай юм а. Түүнчлэн жижиг дунд үйлдвэрлэл нь ажил олгогч, бүтээгдэхүүн үйлдвэрлэгч, шинжлэх ухаан, технологийн дэвшлийн шүүлтүүр, татвар төлөгч, чөлөө зах зээлийн агентын үндсэн үүргээс гадна нийгэмд ихээхэн нөлөө үзүүлдэг. Жижиг дунд үйлдвэрт олон хүн өөрийн авьяас чадвар, бүтэц сэтгэлгээ, дотоод хүч нөөц боломжоо илрүүлэх, дайчлан ажиллах боломжийг бүрдүүлж өгдөг ба хүмүүсийн хамтын ажиллагааг өөр өгөөжтэй болгоход удирдлага менежментийн асуудал үргэлж чухлаар тавигдаж ирлээ. Өнөөдөр дэлхийн улсуудын үйлдвэрлэлийг дэмжих төрийн бодлогын чих хандлага нь хувийн секторыг дамгаалуулах, эдийн засгийн бүхий салбарыг либералчлах, зах зээлийн зохицуулалтыг боловсронгуй болгох, жижиг дунд үйлдвэрлэлийг маш хурдтай эрчимтэй хөгжүүлэхэд чиглэгдэж байна. Гадаадын улсуудад жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх гол хүчин зүйл бол төрийн идэвхтэй дэмжлэг бөгөөд төрийн зах зээлд аж ахуй нэгжүүдийг үүсгэх, хууль эрх зүйн орчин бүрдүүлэх, хянах эрх мэдэлтэй улсын өмчийг журамлах, өмчлөх хүд байдаг зах зээлийн үйл ажиллагааг дэмжиж, идэвхжүүлэх, хамгаалах, эдийн засгийн зохицуулалт хийх өрмөц хэрэгсэл юм а. Энэ салбарт дэлхийн нийтийн ерөнхий чиг хандлага нь засгийн газрын хөтөлбөрүүд боловсруулан хэрэгжүүлэх, санхүүгийн хөнгөлөлт үзүүлэх, зөвлөгөө өгөх, инновац технологийн инкубаторуудыг байгуулах, залуучууд, эмэгтэйчүүдийг илүү дэмжих, энэхүү бизнест илүү татан оролцуулахад чиглэгдэж байна. Монгол улс 1990 оноос төвлөрсөн төлөвлөгөөд эдийн засгийн тогтолцооноос чөлөө зах зээлийн харилцаанд шилжиж эхэлсэн үеэс нийгэм эдийн засгийн харилцаанд зарчмын өөрчлөлт гарч хувийн хөгжлийн аж ахуйн нэгжүүд бий болж эхэлжээ. Өмч хөгжлийн үр дүнд үйлдвэрлэлийн бүтэц шилжсэн жижиг дунд худалдаа, ахуй үйлчилгээ, хүнсний гол нэрийн бүтээгдэхүүн үйлдвэрлэл, ойдол, сүлжмэл зэрэг хөнгөн үйлдвэрлэлийн салбарт жижиг дунд үйлдвэр олноор үүсгэн байгуулагдсан байна. Үүний үр дүнд татвар ерөнхий газрын мэдээгээр 2017 оны жилийн эцсийн байдлаар бизнес эрхлэлийн санд бүртгэлтэй 78500 аж ахуй нэгж идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа бөгөөд үүний 86% буюу 67600 аж ахуй нэгж нь жижиг дунд үйлдвэрлэлийн салбарт хамаарч 800,000 гаруй хүн ажиллаж байна. Байршлийн хувьд 66.5% нь Улаанбаатар хотод, 33.5% нь орон нутагт үйл ажиллагаа явуулж байна. Ажиллагчдын тооны бүлгээр авч үзвэл нийт жижиг дунд үйлдвэр үйлчилгээ эрхлэгчдийн 86.6% нь нэгээс 9 хүртэл ажилтнтай, 9.6% нь 10-аас 50 хүртэл ажилтнтай, 1.6% нь 51-ээс 200 хүртэл ажиллагчтай байна. Монгол улсын мянганы хөгжлийн сорилтод суурилсан үндэсний хөгжлийн цогц бодлогод Монгол улс экспортын чиглэлтэй үйлдвэрлэл үйлчилгээ давмгаалсан, хувийн хөвшил тэргүүлсэн, эдийн засгийн өсөлт хөгжлийн стратегийг сонгож байна гэж заасан бөгөөд улмаар хувийн хөвшил төшөглөн өндөр технологи суурилсан экспортын баримжаатай боловсруулах салбарын үйлдвэрлэлийг эрчимтэй хөгжүүлж, эдийн засгийг олон талтай болгож, ашигт малтнаас харьцангуй бага шалтгаалдаг орон болох зорилтыг дэвшүүлээд байна. Монгол улсын засгийн газрын 3 тулгуур хөгжлийн бодлогод эдийн засгийн реформ, нийгмийн бодлогын реформ, засагдын реформ хийхээр зарласан. Иргэдээ чинээлэг болох нийгмийн бодлогын реформын хүрээнд баялаг бүтээгчдийг дэмжих багц бодлого,
хуулийн төслийн ажлын хэсэг засгийн газрын хэрэглэх газрын даргын 106 доод тушаалаар батлагдсан ажилдаа орлоо. 2007 онд жижиг дунд үйлдвэрлэлийн тухай хууль, 2015 онд үйлдвэрлэлийг дэмжих тухай хууль, 2016 онд доктортой хөгжлийн үйлдэл баримтал 2030 мөн жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих хөтөлбөрөд хэрэгжиж эрх зүйн орчин сайжирсан ч жижиг дунд үйлдвэрлэл маш удаанаар хөгжиж байна. Монгол улсад сулгаан суурилсан өөрийн орны онцлогийг тусгасан бодлого түүнийг хэрэгжүүлэх механизм бүрдээгүй байна. Нийгэмд улс төр макро эдийн засгийн орчин доктортой хөрөнгө оруулалтын зогсон байдал, валютын ханш, инфляц, үйлдвэрийн төрөлжилт муу зэрэг нь жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжил муугаар нөлөөсөр байна. Ялангуяа жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих талаар төв засгаас явуулж буй бодлогыг хэрэгжүүлэх удирдлага, үйл ажиллагааны менежментийн мэдлэг боловсрол тун хангалтгүй байна. Иймээс өнөөдөр Монгол улсад жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих, хөгжүүлэх чиглэлээр төрийн бодлогыг хэрэгжүүлэх, менежментийг сайжруулах, хууль эрх зүйн зохицуултыг боловсронгуй цогц болгох, зах зээлийн эрэлт нийлүүлэлтийг сайжруулах, үйлдвэрлэл үйлчлэгээнд шударга өрсөлдөөнийг бий болгох, бүс орон нутгийн эдийн засгийн тэнцвэртэй хөгжлийг хангах нөхцөлийг бүрдүүлэх, санхүү, татвар, маркетинг, мэдээлэл, инновацийн шинжилгээ ухааны удирдлагыг нэвтрүүлэх, хүний нөөц, мэдлэг, ур чадвартай холбоотой олон хүндрэл бэрхшээлүүд амьдрал дээр гарч байгаа нь жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжлийг удаашруулж улмаар улс орны хөгжилд сөргөөр нөлөөж байна. Жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэг нь Монгол улсын хөгжлийн гарц гэж манай баялаг бүтээгчдийг дэмжих холбоо үрждэг бөгөөд жижиг дунд үйлдвэрлэлийн салбарт ажилладаг 100 гаруй мянган гишүүд дэмжигтийг нэгтгэсэн баялаг бүтээгчдийг дэмжих холбоог үүсгэн байгуулж Улаанбаатар хот болон орон нутгийн үйлдвэрлэл үйлчлэгээ эрхлэгчид мөн энэ чиглэлийн бодлогын хэрэгжлийг хариуцах чиг үүрэг бүхий төрийн болон орон нутгийн удирдлага баялаг бүтээгчтэйгээ байнга холбоотой хамтран ажилласаар ирлээ. Монгол улсын жижиг дунд үйлдвэрлэл дэмжих тухай хуулийн төсөлд өргөн баригдаж улмаар улсын хурлын ажлын хэсэг гарч ажиллаж байгаа энэ чухал цаг үед энэхүү форумыг зохион байгуулж байна. Уг форумыг жил бүр зохион байгуулж байхаар болсныг энд албан ёсоор зарлаж байна. Форумын үйл ажиллагаанд амжилт хүсээд жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн үйлдвэр үйлчлэгээ эрхлэгчдийн форум 2018 нээснийг мэдэгдэе. Жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгийг дэмжих тухай хууль гэж байгаа. За хуулийн нэрэн дээр нь тэр үйлчлэгээ гэдэг нэрийг бол засгийн газрын оруулж ирсэн саналаар нэмсэн. Үйлчлэгээ гэдэг үгийг нэмсэн. За мөн төрийн ордонд одоо энд сууж байгаа зарим одоо жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэн байна оролцсон байх гэж би найдаж байна. Төрийн ордонд болсон хэлцүүлгэн дээр мөн үйлчлэгээ гэдэг дээр санал хураасан. Санал хураагаад тэгээ үйлчлэгээ гэдэг үг бол нэмэгдсэн. Тэгээ өнөөдрийн мөрдөгдөж байгаа хуулинд бол үйлчлэгээний байгууллагууд бол хамаарагдаад явдаг. Яг өнөөдөр хүчин төгөлдөр байгаа хуулинд бол үйлчлэгээ бол хамаарагдаад явдаг гэдгийг хэлье. Хуулийн зорилго бол энэ тодорхой 3 зорилготой гэж би бол үзэж байгаа. Хамгийн нэгдүгürt ажлын байрыг нэмэгдүүлэх, ард иргэдэд бизнес эрхлэх сонирхлыг дээшлүүлэх. Энэ л одоо хуулийн маань хамгийн гол зорилгоо гэж үзэж байгаа. За бусад одоо зорилтуудын хувьд бол одоо төрөөс жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдээс яаж дэмжлэгийг үзүүлэх юм бэ гэдэг талаар хуулинд бас тусахыг одоо хичээсэн, туссан. Хөнгөлөлтөд зээл олох, татврын хөнгөлөлтийг үзүүлэх, англи ахисан цохиолдолд зээлийн хүүгийн хэмжээг бууруулах, зээлийн хүүгийн зөрүүг олгох, төрийн худалдаа авалтыг дэмжлэг үзүүлэх, тоног төхөөрөмж санхүүгийн түрээсийн үйлчлэгийг үзүүлэх гэсэн ийм дэмжлэгүүд бас хамаарагдаж байгаа. Жижиг дунд үйлдвэр эрхлэгчдийн энэ форум зохион байгуулж явдал талархал илэрхийлье. Би нэг 2-3 зүйлийн талаар товчхоо мэдээлэл өгье гэж бодож байна. Нэгдүгээрт ер нь засгийн газар дээр ямар хөө зүйлүүд бас явж байгаа юм бэ гэдэг талаар явъя. Хэлээ. Тэгээд энэ дээр мэдээж амаргүй асуудлууд байгаа. Тэр жагаахан хэлдгээр бид нар энэ проблемууд бол их байна. Гэхдээ проблем байна гэдээ бас суугаад байж болохгүй. Ямар нэг хэмжээгээр шийдвэрлээд явах хэрэгтэй. Тэр чиглэлээр явах ажлуудыг бол парламент дээр бид нар засгийн газрын төвшөнд бас зарим нь аваад хийж байгаа. Үр дүн заримдаа гарч байгаа. Заримдаа бид нар бас хүсэн хүлээж байгаа үр дүнд хүрэхгүй тохиолдолж байна. За би нэгдүгээр ер нь бол зүгээр яг эдийн засгийн ерөнхий нөхцөл байдал бол сайжирж байгаа. 3 шалтгаантай. За мэдээж хамгийн том нөлөөлж байгаа шалтгаан бол түүхэдийн үн ханш. Манай гадагшаа гаргадаг бараа бүтээгдэхүүн үн ханш жоо өссөн.
нүүрсээс алт баял уулуурхан гаралтай бүтээгдэхүүнүүд үн ханш, малын гаралтай бүтээгдэхүүнүүд үн ханшны өсөлт өөрөө нэгдүгээр нөлөөлж байна. Хоёрдугаарт бол улсын хэмжээнд бид нар санхүүгийн сахилга хотыг нэлээд дээшлүүлсэн. Би өмнөх парламентд байсан парламентын гадуур маш их мөнгө орсдог гэсэн. Бид нар төсөв батлаад өгдөг. Бидний батлсан төсвөөс үндсэндээ 2 дахин 3 дахин их мөнгө гадуур урсан явчихсан. Одоо бол нэг төсөвтэй болоод энэ баялаг бүтээгч татвар төлөгчдийн мөнгийг нэг гараар ард түмнээс энэ эрх авсыг парламентын одоо яг тэр заалнаас юунд зарцуулах гэдгийг шийдэж байгаа. Нөгөө талдаа санхүүгийн сахилга хотыг бас дэвшлүүлэх чиглэлээр бол нэлээд олон арга хэмжээ авсан. Зөвхөн төрийн өмчит болон орон нутгийн өмчит, төрийн өмчит компаниудын ашиг гэхэд өнгөрсөн онд 825 тэрбум төгрөг болж байгаа. Яг жилийн өмнө бол 100 гаруй тэрбум төгрөгийг хасах байсан. Нийт аж ахуйн нэгжүүдийн 80% нь төрийн өмчит компаниуд 80% нь хасах ажиллаж байсан. Одоо хэрвээ хасах ажиллаад тэр нь өөрөө ямар нэгэн үнслийг үзээд болохгүй тэр захирлуудыг сольж байгаа. Тэгэхээр бид нарт одоо бол юм доктортой бодлого савлчихгүйхэн шиг ядхнаа нэг 2 сонгуул чадвал нэг 10 жилиг бид нар барьчвал эдийн засгийн ерөнхий энэ одоо олон юмнуудын чинь проблем шийдэгдэнэ. Хоёрт бол бид нар энэ гадаад валютын нөөцийг өсгөж байгаа. Долларын ханшийг айжмар болгож, огцон болгож болдгоог бас та нар ойлгож байгаа. 2480 хүрсэн. Бид нар өнгөрсөн энэ хаврын одоо нөгөө эд эрэлтийн өмнөхөн бол нэг 2380 руу нэг оруулсан. Одоо 2400 хавцаа эргээд энэ бол нөгөө хавар намар хоёрт Монголын ингээд доллар юаны ханшны өсөлт гардаг. Одоо эргээ буулт эхэлнэ мэдээж. Энэ бол яг иргэн болгоны тэр юаны ханш, долларын ханш бол айл болгоны амьдрал нөлөөлөд байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр анхаарч байгаа гэдгийг бас хэлье. Тэгээ зөвхөн манай намын бүлэг юу гэж үзэж байгаа гэхээр бол энэ нэг удаагийн чуулганы одоо хаврын чуулган, намрын чуулган гэдээ явж байгаа юугаар багц хуулийг салбарын хуулиудыг хооронд нь уялдаатай гаргая гэсэн ерөнхийд зарчим барьж байгаа. Одоо бол яг нэг бизнес эрхлэгчтэй аж ахуй эрхлэгчтэй холбоотой хуулиуд энэ хаврын чуулганд нэг багц болоо явж байгаа. Одоо яг их хурал дээр өнөөдөр ихэд бол татварын ерөнхий хууль, татварын аж ахуйн нэгжийн орлогын албан татварын хууль гэдэг татварын хуулиуд багцаар ороод ирсэн. Жижиг дунд үйлдвэрийн хууль гэж сая гамбаа гишүүнээ хэлж байгаа энэ жижиг дунд үйлчлэгийг дэмжих хууль ороод ирсэн. Хөдөлмөрийн хууль ороод ирсэн. Бүртгэлийн хуулиуд орж ирж байгаа бөөнөр. Тэгээ энэ бол бүгдөө яг одоо энд зааланд байгаа та нарын энийг үзэж байгаа бизнес эрхлэгчдийн ажил амьдралтай холбоотой хуулиуд орж ирж байгаа. Энэ хаврын чуулганд бас нэг орж ирэх гэж байгаа гол хууль бол Монгол банкнаас зээлийн хүүг боруулах стратеги оруулж ирэх гэж байгаа. Та нар анзаарсан бол өнгөрсөн 7 хоногт Эрдэнэ гишүүн санаанчлаад зээлийн хүүг боруулахны хууль орж ирээ тийм ээ. Эдийн засгийн банк орон дээр дэмжлэг авахгүй байгаа. Яагаад гэвэл тэр хууль нөгөө асуудлыг зохицоор нь оруулж ирээгүй байх гэдгийг гишүүд яриад байгаа. А тэгээд зээлийн хүүг буруулах асуудлыг бол хамгийн их хүсэж байгаа. Ерөөсөө иргэдээс асуувал хамгийн хүсэн хүлээж байгаа зүйл энэ. Монголд өнөөдөр зээлгүй хүн бараг алга. 2 хүний нэг нь зээлтэй байгаа. 900 гаруй мянган иргэн зээлтэй байна. Малчны зээлтэй, ажил хийж байгаануудын цалингийн зээлтэй, ахмадууд нь тэтгэврийн зээлтэй. Бизнес эрхлэгч нь ямар нэгэн байдлаар зээлтэй явж байгаа. А тэгтэл зээлийн хүү бол дэндүү өндөр байна. Олон улсын дундчаас ч өндөр. Тийм учраас зээлийн хүүг бууруулах ёстой. А бууруулна гэж хэлээд бас буучдаг зүйл биш. Энийг бууруулахын тулд захиргааны эдийн засгийн аргыг хослуулж хэрэглэх ёстой гэж бид үзэж байгаа. Энийг бууруулахын тулд тэр онлынхын хүрээнд мэргэжлийн байгууллагын үгийг сонсож буулгах ёстой гэж үзэж байгаа. Өнөөдөр бол жижиг дунд бизнес эрхлэгчтэй та бүхэнтэйгээ бол сайн зохион байгуулагчдын зүгээс эргэж уулзах надад боломж байгаа юм байлээ. Нэгснээ хуулийн хилцүүлгийн үеэр хэдүүлээ бас яг хуулийн асуудлуудаар бол та бүхний саналыг сонсъё. Би сүүлийн үед бас энэ танхимтай баялаг бүтээгчдийн холбоотой холбогдох одоо энэ манай бизнес эрхлэгчдийн эрх ашгийг хамгаалдаг байгууллагуудтай хамтарч бас саналуудыг сонсож байгаа. Мэдээж хилцүүлгийн явцад олон зүйлүүд гарч байгаа. Аль болох хууль тусгахын төлөө ажиллана гэдгийг бас та бүхэндээ хэлье. Тэгээ та бүхэндээ талархал илэрхийлье. Баярлалаа. Энэ та нарын форум гэдэг бол одоо жилд уулзаад ганц ярих ийм сайхан боломж. Энэ уламжлалаа зөв хийгээд нэг багахан шиг улс төржүүлээд
улс төрчдийг жоохон хэмжээ хязгаартаа оруулахгүй бол их хэмжээ хязгааргүй явдаг хүмүүс та бүхэн мэднэ. За Монголын хөгжилж байгаа энэ бидлэн саад болж байгаа гол юмны талаар нэг хоёр үг хэлье. Ягаад гэвэл бид тухай энэ ер нь энэ өрөөнд дотор байгаа зааны тухай ер нь ярьдгүй баахан тойруулж ярьж байгаа нэг улс төрчдөө баяр хүргэчэл яваад өгдөг. Тэгээд альчгүй юучгүй. Тэгээд сүлд нь юу болсноо ярьдгүй дараа нь буцаад ирэхээр өөр хүмүүс солигдсон байдаг нэг ийм гим биш зам Монголд бий болчиход байна. Нэгдүгээр асуудал Монгол улсад хамгийн том саад болж байгаа зүйл бол та нарын өдөр тутмын амьдрал саад болж байгаа зүйл бол чөлөө төрсөлдөөн. Чөлөө төрсөлдөөн яагаад саад болж байгаа гэхээр дүрм журам тодорхой биш. Төр засаг нь солигддог. Өдөр болгон өөр нүүр гараад ирдэг. Инээс болоод нэр сам ман хамаг юм өөр болчдөг. Нэг хүн гарч ирээ шин дарга шин шүүрээ шүүрддэг гэж орс үг байд юм да. Ийм юм болчиход байна. Чөлөө төрсөлдөөний нөгөө нэг шалтгаан төр засаг тогтворгоогоос гадна үнийг засгийн газар тогтоогоод байгаа юм. Тэгээд айгүй сайн хүн болоод худлаа яриад байгаа юм. Хоёрдугаар төр засаг их том байна. Том учраас бид нарыг өрөнд оруулж байна. Өрөнд оруулчаад татвараа нэмж байна. Өрийг өрөөр төлчөөд баярлаад байна. Манай эдийн засгийн зарчмын ямар ч өөрчлөлт гараагүй. Бид хямдхан хүүтэй зээлийг аваад бага хүүтэй зээлээр төлчөө яваад баярлаад байгаа. Хамгийн сүүлд нь та бүхэнд хэлэхэд цаг хугацаа бага байгаа учраас харамсалтай нь энэ сангийнхаа удирдлагыг олигтой болгооч. Энэ сан чинь Монгол улсын хөрөнгө оруулалтын 10% авж байгаа юм бол тэгээ овоож очоод гараад ирсэн хэм байгаа юм. Тэгээ энэ сангаар одоо ингээд гарсан тийм сайхан амжилтын түүхийг өнөөдөр энд ярьж явах ёстой ш. Ер нь энэ санг хинд өгж байгаа. Хин удирддгийг. Тэр дотор нь төр засгаас гадна та нараас хин ордгийг. Тайл нь хаа байгаа юм. Би сая ингээд үзсэн чинь тайлангийн вебсайт нь ороод үзсэн чинь 1000 дахин томруулдаг нүдний шилээр юмар хармаар тийм нарийнхан юу мэддэхгүй Excel-ийн 2 шийдэл байж шээ. Төгрөг болгон хаана явааг мэдэх ёстой. Энэ бол Монгол улсын хөгжилд саад болж байгаа хамгийн том саад болж байгаа авилга. Авилгын их үүсвэрийн улс төрийн намуудын чинь санхүүжилт. Улс төрийн намуудын санхүүжилт нь нууц зөвхөн дарга 1-2 хүнтэй тэрийг удирддаг. Яагаад гэвэл хэрэг ил болгох юм бол тэр хүн өөрөө эрүүгийн хариуцлахгүй дээ. Нэг компаниас 10 сая төгрөгийг илүү авах ёсгүй. Авчихсан байгаа. Хэдэн тэр бумаар энэ улс төрийн намууд ажиллаж байгаа. Нөлөөний мэд хөргээ маш чухал салбарт ажиллаж байгаа. Тэгээ энэ салбарын төлөөлөл болсон ийм хүмүүс энэ танхим цугларсан байна л да. Ганбаатар гишүүн бид нар энэ хуулийг санаачлахдаа өмнөө нэг зорилго тавьсан. Юу гэвэл ажлын байрыг өнөөдөр хэн бий болгож гэнэ гэд бид судалж үзсэн. Би өөрөө ч бас эдийн засгийн таймч байхдаа яг та бүхний дунд орж зовлон жаргалыг чинь хуваалцаж явсан хүний хувьд биднийг яг жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчд маань л өнөөдөр хөдөлмөр эрхлэлтийн 60%, 60 гэдэг бол бас багтсан ч тоо байж магадгүй. Бараг 70% энэ хүмүүс бүрдүүлж байна. Тийм учраас өнөөдрийн энэ жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих тухай бидний энэ хуулийн хамгийн гол зорилго бол ажлын байрыг дэмжих, өрхийг орлоготой болгох ийм л зорилготой хуулийн шинжилсэн найруулгыг бид боловсруулж өргөн бариад өнөөдөр ингээд хилцүүлгийн төвшөнд яваад байна л да. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сан тэр агентлаг байх үеэс нь эхлээд нэлээд их тэмцсэн л дээ. Ягаад гэвэл энэ сангийн энэ агентлагт байсан тэр яг жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд дэмжих зорилготой очдог мөнгө бол та нарт бараг очдгүй. Тэр битгээл том бизнесмэнүүдэд тэр бумаар нь очсон байсныг илрүүлж ирсэн л дээ. Бид өнөөдөр ингээд сая хэлж байна 2018 онд жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих чиглэлээр 70 тэрбум төгрөг суулгасан. За өнөөдөр 2018 оны 6 сар гарч байна. Энэ мөнгө яг хэнд очиж байна? Эзэндээ очиж байна уу? Тендер шалгаруулалт нь шудраг байна уу, үгүй байна уу гэдгийг би бүлгийн хурал дээр асуулга олгож гаргаж тавьсан байгаа. Өнөөдөр 900 тэрбум хэрвээ эзэндээ очисон бол энэ бичлүү жижиг дундууд томроо орох хэмжээний болсон байх ёстой. Та бүхэн сая хэлж байна энэ сүүлийн 2009-оос 2016 оны хооронд гэхэд бараг 900 тэрбум гэдэг 3 их 80 төгрөгийн хүсэлт ирэхэд 26 мянган хүнээс хүсэлт ирсэн байхад энэний дөнгөж нэг 15-аас 18% нь л жижиг дунд бизнес эрхлэгчдийг дэмжих сангийн мөнгө хүртсэн гэж байгаа. Хүртсэн шүү. Бас авсандаа ч биш. Тэгэхээр бид нар одоо би жишээлбэл Чингэлтэй дүүргээс сонгогдсон. Манай Чингэлтэй дүүргийн жишээ нь 7-оос 11-р хороо бол яг хашаанда бичил жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид тэр чигээрээ байдгийг. Би тэгээ тэр хүмүүстэйгээ очиж уулздаг. Тэд нар маань ч надад ирдэг. Энэ хүмүүс тэр нөгөө зээл нь очиж гэнэ үү гэд харахад очиж чадахгүй. Яагаад гэхээр танил тал байхгүй. За эсвэл
нөгөө зээлийн батлан даалт гэдгээр тэднэрт барьцаа хөрөнгө бас тэр болгон олдохгүй эсвэл эргээд төлөхгүй юу гэдэг дээр эргэлзээ байна гэдэг шалтгаанаар хасагдсан юмнууд байгаа. Гэтэл тэнд бол бүр Toyota-гийн тоног төхөөрөмж дээр жижиг ханган нийлүүлэх бүр одоо энэ хувцс дээр гэхэд Тэмүүжин Менчтэр ажилладаг байсан одоо сургуулийн хүүхдүүдийн хувцсыг маш гоё төвшөнд юу тэр ирээ тэр маш өндөр төвшин чанартай хийж байгаа тийм үйлдвэрлэл эрхлэгчид тэр хашаан дотор үйлдвэрлэл эрхлээд байж байна л да. Хамгийн гол нь та бүхний өмнө тулгарч байгаа асуудал бол энэ арилжааны банкны зээлийн хүү дэндүү өндөр байгаа явдал. Тэгээ миний би бас хэсэг гишүүдээр санал гаргаад энэ арилжааны банкуудын энэ тэр мөнгө хүлээлтийн системийг зогсоохын тулд энэ их хурл энэ засгийн газар нэг номерт ажиллах ёстой гэж хараад анх бүр хүсэл тавиад тэгээ зээлийн хүүгийг бууруулах стратеги боловсруулах энэ ажлыг эхлүүлсэн юм. Эдийн засгийн байнгын орон дээр би санал гаргаад манай 4-5 гишүүн дэмжээ тэгээ одоо энэ асуудал уг нь явж байгаа. Гэхдээ маш мэлхийн хурдаар явж байгаа. Айгүй удаа явж байгаа. Би бас энэ баялаг бүтээгчдийн холбоонд талархаж байна. Ингээд яг энэ салбарт ажиллаж байгаа энэ шударгаар хөдөлмөрлөж байгаа ажлын байрыг бий болгож байгаа өрхийн орлогод нөлөө үзүүлж байгаа энэ баялаг бүтээгчд маань сууж байна. Тэгэхээр бас аливаа юмд ийм багаараа дуу хоолойгоо нэгтгэжээж тэгж нөгөө хамтдаа урагшаа зүтгэж хамтдаа үнний төлөө тэнцэж юм үр дүнд хүрнэ. Тэрнээс бид нар ч гэсэн улсын хурал дээр ч юм уу 2-3-уулаа дуурайд бас хүч дутаад байна. Тэгэхээр та бүхний маань энэ холбоод маань яг зүгээр нэг популизм хийх биш эзэндээ өөртөө энэ бидэнд зориулсан мөнгө бидэндээ л ирэх ёстой гэдэг үүднээс зөв тэмцэл зөв энэ уриалгад хамтдаа нэгдээд явбал эзэндээ очино. Одоо энэ жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн мөнгө ч гэсэн яг ингэж очиж яах үгүй юу гэдэгт бид адилхан юм хяналт тавиад ажиллах болно. Тийм учраас та бүхэндээ энэ дээр хамтарч ажиллах болно гэдгийг хэлэхэд таатай байна. За баярлалаа. Манай форумын 2 дугаар үе шат хилцүүлгээр эхэлж байна. За та бүхний өдөр мэндэргье. Өнөөдөр жижиг дунд үйлдвэрлэлийг үйлчлэгийг дэмжих тухай хууль 11 жилийн дараа шинжилэн батлагдж байна. Бид дараагийн 10 жилд ямар их зүйн орчноор цаашаа явах вэ? Хоёрдугаарт энэ аж үйлдвэрийн хувьсгалтаа яг энэ зэрэгсэж байгаа ийм үе таарч байгаа. Тэгэхээр энэ хувьсгал бас жижиг дунд үйлдвэрлэлийн салбарын маань олсон хүчин, техник, технологи, хүн хүч, хууль эрх зүйн орчин эдгээр одоо та бүхний санд бодлыг хинээжэн сонсё. Тэгээ өнөөдрийн бас хилцүүлэг маань бас яг энэ хуулийг ингээд их хурл дээр хилцүүлж явах явцад болж байгаагаараа маш их ач холбогдолтой. Тийм болохоор та бүхний эндээс гарсан тэр одоо мэдээлэл санал санаачлаг бол энэ хуулийн дээр бодиттой болно гэж итгэж байна. Тийм болохоор сая инхмэн зөвлөх бас хэллээ. Бид нар ажил хэрэгч одоо форум болгоё гэж. Тэгэхээр та бүхэн маань яг тодорхой саналуудыг тодорхой хэлвэл их сайн байна. Ингээ баярлалаа. Энэ хуулийн шинжилэл бол төр засгаас ер нь баялаг бүтээгч, жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийг дэмжиж байгааг энийг илэрлээ. Энэ жил бол ер нь төр засгаас их бодлого боловсруулж байна. Сая 18 оны 2 сард засгийн газраас 3 долгуур төгслийн бодлого баталсан. Мөн 21-ийг харьцсан 100 аж үйлдвэрийн хөтөлбөр бас баталсан. Дээрээс нь баялаг бүтээгчдийн дэмжих бодлого багц хуулийн төслийг ажлын хэсэг байгуулан одоо энэ хуулийн төсөл ингэж явагдаж байгаа. Тэгээд жижиг дунд үйлчлэгийг дэмжих тухай хуулийн дээр бол өнгөрсөн хуулиас бол эрс ялгаатай мэдээж шинжилэл дэвшил гарч байгаа. Үүний нэг нь бол кластерын систем байгаа. Кластерын систем буюу бэлтгэн нийлүүлэлтийн систем. Энэ кластерын систем гэдэг бол ер нь бол том аж ахуй нэг жижиг аж ахуй нэгжүүдэд ажил олгоод тэгээд бэлтгэн нийлүүлэлт юмыг бэлтгэж өгдөг, эцсийн бүтээгдэхүүн гардаг. Ийм асуудлыг бол энэ хуулийн дээр нэлээд өргөн дэлгэр оруулж ирсэн байгаа нь бол харагдаж байгаамаа. Ер нь кластер гэж юу юм бэ те? Кластер гэдэг бол хуулийн 4.1-4 дээр кластерыг тодорхойлохдоо аж ахуй нэгж нь үйлдвэр үйлчилгээний зорилго, төрөл, чиглэл, газар зүйн байршлын хувьд хорших, төрөлжих хэлбэрээр харилцан уялдаатай хамтран ажиллахыг хэлнэ гэж хуулийн дээр тодорхойлсон байгаа. Ер нь бол кластер гэдэг нь бол харилцан холбоотой үйлдвэрийн салбарууд, төрөлжсөн нийлүүлэгчид, логистик үйлчилгээний компаниуд, тухайн чиглэлийн ихтэй сургууль, үйлдвэрлэл үйлчилгээ, худалдаа холбоод газар зүйн нэг байшин төвлөлд үйл ажиллагаа явуулахыг хэлнэ гэдэг ингээд олон улсын тодорхойлолт нь бол ингэж байгаа байхгүй.
Тэгэхээр жижиг дунд үйлдвэрлэл хөгжихэд бол энэ кластерын систем хамгийн чухал байгаа. Энэ кластерын тухайд энийг дэлгэрэнгүй оруулж өгч тэр байтугай аймаг нийслэлийн засаг дарга хүртэл бүсчилж кластерыг хөгжүүлэх талаар саналаа дээд чатны байгууллага эднээс гаргана гэж ингэж оруулж өгснөөрөө бол бас маш ач холбогдолтой байна гэж. Энэ бол энэ хуулийн нэг давуу тал нь гэж бол манай зүгээс харж байна. Нэг дутагдaltaй тал нь бол жидүү сан. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан гэж байгаа. Энэ сангаас түрүүн улсын их хурлын гишүүч зөндөө хэлсэн. Зарцуулалт нь ил тод биш ээ. Яг эзэндээ хүрэхгүй байна гэж. Үнэхээр тийм байгаа. Одоо ч гэсэн энэ хуулийг харахад бол тийм л байдалтай харагдаад байгаа. Гэхдээ энэ хуулийн дээр 8.1-2-ын Г дээр зээлийн хүүгийн зөрүүг олгоно гэж нэг шин заалт орж ирсэн байгаа. Тэгэхээр одоо жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санд жил болгон улсаас хөрөнгө оруулалт маягаар орж ирж байгаа. Энэ жил бол 70 тэрбум төгрөг орж ирсэн. Энийг одоо эхний 2-3 жилдээ баялаг бүтээгчд буюу жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийг зээлийн хүүгийн зөрүүнд олгож өгөөч л гэж манай холбооны зүгээс болон бидний зүгээс бол ингэж хараад байгаа. Тэгэхээр одоо жишээлбэл Монгол улс уул уурхайн хараат бус байя гэж бодож байгаа бол эдийн засгаа олон тулгууртай солонгорсон байлгая гэж бодож байгаа бол ганц зүйл байгаа. Энэ бол хөдөө аж ахуйгаар тулгуурсан жижиг дунд үйлдвэрлэлийг буулгах тухай нэгдүгээрт, хоёрдугаарт уул уурхайг дагсан кластерын системүүдийг мөн одоо дагалдах жижиг дунд үйлдвэрүүдийг буулгах тухай асуудал байгаа. Энэ юу ямар учиртай юм гэхээр өнөөдөр манайх бол 3 сая хүн амтай асар том угад нутагтай жижиг дунд үйлдвэрлэл эрхлэхэд яг өнөөдрийн байгаа Монголдо зөвхөн хийя бүтээе гэвэл хүнд зах зээл нь хязгаараад бол ийм л юм байгаа шүү дээ. Тэгээд энийг цааш нь яаж боловсронгуй болох вэ гэдэг асуудлаар хуучин аж үйлдвэрийн яам байхад нэлээд бодлогын хэмжээний бичиг баримтууд гарсан боловч өнөөдөр бол тийм нэг тийм сайн явахгүй нэлээд задралын шинжинд орчод байгаа. Үл ойлгох байдал руу орчод байгаа. Нэгдүгээр, хоёрдугаар бидэнд цаад болж байгаа юм юу гэхээр тэр үеийг бодоход өнөөдөр уул уурхайн үн өссөн чинь одоо түүх эдийн үн өссөн чинь бүгдээрээ дахин уул уурхаа руу хошуурах энэ симптом нь энэ өвчин сэтэрчээд байгаа. Тэрнээсээ бол жижиг дунд үйлдвэрийн эрхлэгчдийн асуудал орхигдчиход байгаа. Баялаг бүтээгчдийн тухайн асуудал холдчиход байгаа. Одоо яг өнөөдрийн бодит байдал. Одоо бид нар чинь Монголдо үйлдвэрлэе, баялаг бүтээгчдэд дэмжиж өчнөөн зүйлийг хийх гэж оролдож үзсэн. Хэдийгээр тэр үед эдийн засаг хүнд байсан ч гэсэн. Тэр үед бол бид нар 1400-га төсөл хэрэгжүүлсэн. 1400-га төслийн эргэн төлөлт нь бол маш сайн байгаа. Үнэхээр одоо мачийнхаараа хөдөлмөрлөөл энэ бол дандаа баялаг бүтээгчдийн оролцоо байгаа. Тэр үед экспортыг дэмжихэд бол 186 тэрбум төгрөг улсаас төсөвж гаргаж ирсэн. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжихэд бол одоо 500-аад гаруй төсөлд 200 тэрбум төгрөг төсөвж гаргаж ирсэн. Их үр дүнгээ өгч ирсэн. Хүн болгон өөрсдөө бүтээе, Монголоо өөрсдөө босгоё гэдэг энэ хүмсүүдийн интуиц одоо ийм сэтгэлийн өндөр төвчээр дээр бүгдээрээ энэ сэтгэлтэй ажиллаж ирсэн. Яг өнөөдөртэй харьцуулах юм бол энэ харьцангуй бууралтай болчиход байгааг хүн болгон харж байгаа. Ер нь цаашдаа бид нар яаж амьдрах хэвээр жижиг дунд үйлдвэр гэж юу гэдэг юм бэ? Зөв ойлгох хэрэгтэй. Зөв гаргах хэрэгтэй. Яг өнөөдрийн энэ алтан мөчтөр бол та бүхэн зөвлөж байгаа нь сайн хэрэг. Би бол нэг зөв гэж харж байна. Тэгэхдээ 2007 онд батлагдсан жижиг дунд үйлдвэрийн тухай хууль бол муу хууль байгаагүй. Энэний хүрээнд бол монголчууд жижиг дунд үйлдвэрлэл эрхлэх тэр суурэ тавьж чадсан нь бол бидний авууштай тал гэж би ингэж харж байгаа. Одоо харин энийг цааш яаж боловсронгуй болох вэ? Яаж өрөө гөөжтэй болох вэ? Яаж бид нар жижиг дунд үйлдвэрийг дэлхийн жишг төрсэн үйлдвэр байгуулж экспортод бүтээгдэхүүнээ гаргах вэ? Яаж бүгдээрээ хамтран хоршиж кластерын системээр ажиллах чадах вэ? Яаж бид нар энэ улс төрчид энэ төрийн томчуудыг дагсан цөмгтэй компаниуд дээрлэхүүлэхгүй, төслөө булаалгахгүй, эвтэйхэн шиг урагшаага яг хийж бүтээдэг нь ялгараад ажиллах уу гэдэг дээр л асуудал нь байдаг. Бид энийг хийх хэрэгтэй. Энэ хууль бол энийг илэрхийлнэ гэж би ингэж ойлгож байгаа. За жижиг дунд үйлдвэрийн хуулийг бол Ганбаатар гишүүн санаач зориулсан. Засгийн газар биш. Засгийн газар дээр байсан хуучин аж үйлдвэрийн яам дээр боловсруулсан жижиг дунд үйлдвэрийн төсөл тэр бол өргөн баригдаагүй. Одоо шал өөр төсөл орж ирж байгаа. Шал өөр төсөл. Энэ төсөл дээр шүүмжлэлтэй хандж байгаа миний зүйл юу гэхээр энэ зүгээр нэг санхүү зохион байгуулалтын хувьд л орж ирж байгаагаас биш яг үйлдвэрлэл эрхлэх хэмжээ жижиг дунд үйлдвэрийг биежүүлэх хэмжээний төсөл болж чадаагүй. Энэ дээр бид шүүмжлэлтэй хандж байгаа. Энийг засах ёстой бид нар. Нэгдүгээрт, хоёрдугаарт жижиг дунд үйлдвэрлэлийг экспортын чиг баримтчаа болгоход яг жижиг дунд үйлдвэрийн хуулийн дээр тодорхой зүйл тусаагүй төсөл дээр. Хэрвээ бид нар
дэлхийн зах зээл дээр гарч чадахгүй юм бол ядахтаа 2 хөршийнхөө энэ том зах зээл дээр гарч чадахгүй юм бол яг бодтойгоор жижиг дунд үйлдвэр гэдгийг биежүүлэх асуудал нь өөрөө хүнд байгаа. Одоо та нар ажиглаж байгаа хөө. Ерөнхийдөө ингээд амьдрал дээр ингээд энэ үйлдвэрүүд ингээд хараад байна. Нэлээд чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа жижиг дунд үйлдвэрүүд бол маш олон болсон. Маш олон болсон. Монгол сайн байгаа. Энд төр нь бүтээгдэхүүнийхээ зах зээл нь хязгаард улам хомигдул болж байгаа. Энэ дотроос явж чадж байгаа нь юу гэхээр дэлхийн зах зээл дээр гадагшаага бүтээгдэхүүнээ борлуулж эхэлсэн, тэрний стандарттай хамтарч ажилласан энэ бүх зүйл өнөөдөр акцтай урагштай явах хандлага руу чиглэж байгаа. За манай аж үйлдвэрийн капиталист 90 цаг үед амьдарч ирсэн монголчуудын анхудаа аж үйлдвэрийн яамаа байгуулсан. Тэгээ манай сайд сууж जैन. Тэгээд энэ хүн маань бас улсын хурал дотор бидний түүчээ болоод туг болоод Ганбаатар гишүүнтэй хамт нэг баг болоод ингээд явцхад эрдээсээ юмнууд урагшаа явчих болов гэж бид харж байгаа. Тэгэлэр бид цогц хууль эрх зүйн орчин тоглоомын дүрмийг л бид бий болгож авах хэрэгтэй. Өнөөдрийн бий болж ирсэн нийгэм эдийн засгийн амьдралыг зохицуулж байгаа хууль эрх зүйн орчин бол Монгол хүний бизнесийн орон зайг хумсан, Монгол залуучуудын ажлын байрыг хумсан, Монгол залуучууд тэр Солонгосын элчин сайдын үүдний яам дээр оочролдог ийм эрх зүйн орчин байгаа. Тэгэлэр энэ гартаа гавтаа хөлдөө дөнгөтэй байгаа үндэсний баялаг бүтээгчдийг сэрээ хөгжүүлэх энэ дэлхийн түвшинд рүү гарах цаг болж байгаа. Тэгээд өнөөдөр би бас энэ даваа баяр гэж энэ залууд гүгүүнийг талархаж байгаа юм. Гөөмөн тууштай үзэж байна. Бас мэдээллийн технологийн баялаг бүтээгчл дээ. Тэгээд энэ ажлын араас энэ баг хамт олонны удирдаа зохион байгуулад энэ төр захиргааны байгууллага, хууль тогтоох байгууллагуудаа ингээ баг болоод эрчимжүүлээд ингээ яваад байгаа нь бас монголчууд биднэрт олцсон нэг том боломж байхгүй юу? Энэ хүн өөрөө бидний хувьд бас боломж байгаа байхгүй. Тэгэхээр энэ нөхрийг бол бид нар бас маш сайн ашиглах хэрэгтэй байгаа. Өөрөө ч орно ашиглуулаад явхад бэлэн байх шиг байгаа. Тэгээд одоо энэ дээр ерөнхийдөө борлуулалтын зах зээл. Тэгэхээр борлуулалтын зах зээлээ бид нар гадаадын капиталист, империалист компаниудад булаалгачихсан байгаа. Гайлын 5% татвараар гадаадын бараа орж ирээд бидний бүх лангуун дээр барааг ингээ хураагаад авцсан байгаа. Нэг супермаркет дотор ороо зогс 1451 бараа байна. Тэн дотор Made in Mongolia нэг хүү байгаа ш. Ийм тогтолцоо бий болгосон байгаа. Гайлтай машинаар хятадын бараа богооноор суурж байгаа. Гайлтай контейнер Солонгосоос богооноор суурж орж ирж байгаа. Тэгэхээр нэгдүгээр чөлөө зах зээл дээр нь гайлын 5% татвараар ямар ч хамгаалтгүй болгосон. Хоёрдугаар төрийн төсвийн худалдаавалтыг тендерийн хууль гэж эдийн засгийн алуурчдын энэ хуулиар төрийн худалдаавалтыг авилгалын хууль болгосон. Та нарт нэг ч тендер очихгүй байгаа. Бараг шахуу. Тий, гурав дахь нь бол гадаад зах зээл. Борлуулалтын гадаад зах зээлийг бид гадагшаа хийгээд Орос руу бараа гаргахад Монголын гутал 75% татвартай байна. Бидний бараа 20-с 75% татвартай байна. Орос руу гарахад, Хятад руу гарахад 17-оос 125% татвартай байна. Солонгос руу гарахад 10-аас 225% татвартай байна. Монголчуудын бараа. Тэгэхээр энэ бодлогод дээр бид кардиналны өөрчлөлт хийх хэрэгтэй. Бид энэ үр хүүхдүүд хоож үедээ ядуурл гуйлганчлыг үлдээж болохгүй. За одоо ингээд цөмөрөө асуулт хариултныхаа цаг руу орё. Эрхэм чанар Бортизны үйлдвэрийн захирал 2 хөлгөө Монгол улсын эрүүл мэндийн гавьяат ажилласан ойнц гэж эмэгтэй байна. Удирдлага нь хөгжлийн бэрхшээлтэй хийж байгаа бүтээгдэхүүн бэрхшээлтэй иргэдэд зориулсан ийм үйлдвэрээ ямарваа нэгэн тендерт оролцох болбол хугацаа гэтэрсэн зээл буюу татврын өрийг онцлон тендер зарлаж байгаа газар нь зөвлөмж журам гаргаж удирдамж оруулах хэрэгтэй. Тэгэхгүй шантаазлж тендерээс гасж байгаа үзэгдэл нь маш их байна. Баялаг бүтээгчийн холбоогоор дамжуулан жижиг дундын хуулийн төсөлд хөгжлийн бэрхшээлтэй иргэд биднийг харгалзлан онцлон заалд оруулж ихийг хүсье. Баялаг бүтээгчдийн их одоо нөхрөлийн хөгжлийн наадмыг 19 онд хийлдэ. Энэ наадмын цаана их солон үүснэ. Өнгийн солон үүснэ. Энэ ард түмнээс өнгийн сайхан юм гарч ирнэ шүү. Энийг баялаг бүтээгч дэмжээсэй би танаас ууралж байна. Жижиг дунд үйлдвэрээс ингээд зээл сангаас авах гэж жижиг дунд үйлдвэр хийж байгаа хүн дээр л өгөөсэй. Тэгвэл тэр нь тодорхой тустай байгаасай. Үйлчлэгээ эрхэлж байгаа хүмүүс маань бас биднийг дэмжих ёстой. Үйлчлэгээнийх нь тусдаа зориулсан тусдаа сантаа тусдаа зээл ингээд яваасай гэж ингэж л хүсэх гээд байгаа юм л та би. Би та нөхдөд нэг юм хэлье. Сая одоохон зарим осоод ярьж л байна та. Энэ үйлчлэгээ гасах ёстой, жижиг үйлдвэрчдийг гасах ёстой ч байх шиг.
Гэхдээ ер нь тэгвэл одоо тэгвэл энэ хууль чинь одоо хонь дээр ухаан гасаж ирэх юм бол 14% одоо үйлчлэх одоо аж ахуй 14% ажиллаж байгаа 3500 аж ахуй нэгдэлтэй байдаг. Энийн 259 одоо эзэн байдаг. Өөрөөр хэлбэл бидний олигарх гэдэг яриад байгаа. Тэр эзэл үйлчлэх хуулийг батлаа тэгээд одоо бусдын өөр хуулиар зохицуулах. Ахаад хууль батлах уу? Энэ үйлдвэрлэлийг дэмжинэ би хүнсний үйлдвэрлэлд 20 жил ажиллаж байна. Махан бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг манах. Тэгэхэд бол одоо энэ жижиг дунд үйлдвэрийн зээлийг одоо дараа өгсөн дүүргээс нэг 70 сая төгрөг одоо төрөвчийн засгийн газрын өгөөд одоо дуусаад төлөгдөд дууссан. Дандаа одоо бизнесийн зээлээр амьдарч байна. 20 жил штэ. Өөрөө чадсангүй өөрөө нэг зайлийн ажлын байртай үлдсэн. Өнөөдөр ингээл үйлдвэр маань яг хэвийн хэмжээнд ажиллаж л байна. Тэгэхэд одоо мэрэгжлийн яг одоо дадлагдсан мэрэгжлийн ажилч байдаггүй. Энэ их дээд сургууль, энэ техник мэрэгжлийн сургуулийг мэрэгжлийн ажилчдаар нь дадлагжуулаад сайн ажилчин бэлдээд өгөөч ээ. Санга ил тод шилэг болгочод тэгээд татвараа бас өөрөө болгочих юм хүү шүү. Тэгэхгүй ажил баг мөнгөөр дэмжиж байгаа бол хийж өгчөө. Тэгээд нөгөөх нь татвар нь хэвээр байж байгаа. Айгу олон асуултууд ирээд байна л да. 19-50-аас мөн заалнаас зарим нэг асуудал асууя. Энэ хороо болон дид хороонд журмаараа нэг төрлийн бус байгууллага байна гэж заасан байгаа. Энэ нь яг ямар байгууллага байдığım бэ? Өсвөд аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдын 17 оны 6 дугаар сарын 14-ний өдрийн А76 тод тушаалаар баталсан жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас жижиг урт хугацаатай хөнгөлөлтөд зээл олгох сонгон шалгаруулах журмын дагуу одоо жижиг дунд үйлдвэр эрхлэгчдийн төслийн одоо сонгон шалгуулалтыг хийдэг байгаа. Төслийн одоо сонгон шалгуулалтын бүрэлдэхүүнийг хүнс үйл аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдын тушаалаар баталгааддаг. Их хөгжлийн шинжилгээгээд эдийн засгийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Төрийн бас байгууллагыг сонгож бүрэлдэхүүнд бол баталсан байгаа. Урд нь бол ажил олгогч эзэдийн холбоо, жимс жимсгний холбооны төлөөллүүд бол орж ажиллаж ирсэн байлаа. За бүрэн зүтгэн бол баталгаар яг одоо энэ асуудлаар сайдын тушаалаар батлагдсан гэсэн. Гэтэл энэ жилийн энэ 134 аж ахуйн нэгжийг шалгаруулсан шалгаруулалт үнэхээр үнэн зөв болсон уу үгүй юу гэдэг нь зүгээр цаг хугацаанаас харахад л харагдаж байгаамаа. Тэр зээлийн хороо дид хорооны бүрэлдэхүүнийг 18 оны 3 сарын 28-ны өдрийн сайдын тушаалаар батлагдсан. Тэгээд 4 сарын 3-нд сонгон шалгуулалт зарлагдаад 4 сарын 16-нд сонгон шалгуулалтаа хаасан байгаа. Гэтэл энэ хооронд 1031 төсөл ирсэн гэж байгаамаа. Өөрөөр хэлбэл ажлын 10 хоногийн дотор 1031 төсөл ирсэн байгаа. Үүнээс хойш 4 сарын 16-наас хойш 5 сарын 14-нд сайдын тушаалгаар 134 аж ахуйн нэг шалгаруулсан байгаа юм. Тэгэхээр энэ хоёрын хооронд одоо ажлын 20 хоногийн хугацаа байгаа. 20 хоногийн хугацаанд 1031 төслийг шалгаруулж үнэхээр үнэн зөв явд. Танаас ангийн хэлсэн, таны хэлцүүлгээр орсноор 498 төсөл шалгарсан. Тэгээд 498 төслөөсөө дахиад 134 төслийг дахин шалгаруулсан гэж байгаа. Тэгэхээр тэр сонгон шалгаруулалт хийх журман дээр 13 нэр төрлийн 38 шаардлага байгаамаа. Танай танилцуулгаар харахаар нийт 24 ажилчнтай байгаа албан хаагчтай. Тэгтэл 24 албан хаагч 1031 төсөлд энэ ажлын 20 хоногийн дотор л үнэлт өгөлт өгөөд ингэж шалгаруулсан нь хэр шударга явсан бэ гэдэг л зүгээр хугацаан дээрээс нь харахад. Хоёрдугаар энэ зээлийн хороо дид хорооны хурлын шийдвэр эднээс ямар ч шийдвэр байдгүй танаа сайтан дээр. Тэгэхээр энэ зээлийн хороо дид хороо нь хуралдаж энэ шийдвэр гаргасан юм уу? Үнэхээр энэ ажлын 20 хоногт 1031 төсөлд үнэлт өнгөлгөө өгөж ингэж 134 аж ахуйн нэгжийг шалгаруулсан нь хэр шударга явсан бэ гэдгийг л асуух гэсэн. Анган шатны шалгуулалт сонгон шалгуулах хорооны хуралд хилцүүлэхээр орсон байгаа. 5 дугаар сарын 8-ны өдөр төсөл сонгон шалгаруулах хорооны хурал болсон. Хорооны хурлаар нийтдээ 99 төслүүдийг салбар англиар нь авч үзээд нийтдээ 134 аж ахуйн нэгжийн иргэн аж ахуйн нэгжийн төслүүдийг бол дэмжих шийдвэр гарсан. Ингээд 5 дугаар сарын 14-ний өдрийн хүнсгэн аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдын тушаалаар одоо санхүүжүүлэх шийдвэр нь бол баталгаажиж гарсан юм аа. За энд бол засгийн газраас хэрэгжүүлж байгаа хөтөлбөртэй уялдсан байдлаар нь авч үзэхэд Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж байгаа үйлдвэржилт 21% үндэсний хөтөлбөрийн хүрээнд нийт төслийн 53 төсөл бол дэмжигдсэн байна. Мөн Монгол мал, хүнсний ногоо, жимс жимсэг нь
ноолуур зэрэг одоо хөтөлбөрүүдийн хүрээнд одоо илүү дэмжлэгүүдийг бол авсан байгаа. Вебсайтн дээр жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангийн вебсайтн дээр эрүүлсэн төслүүд, шалгарсан төслүүдийг салбар ангилал, орон нутгаар нь ангилаад бүгдийн нээлттэй ил тод одоо мэдээлэлээр бол байршуулсан байгаа. Тэгэхээр хүмүүс тэндээс олж харах боломжтой. Чиглэл компани зөвхөн бомбсэнд гэж юм байна. 5 хүн өдрийн амлага айтгах. За энэ хэлэлцэж байгаа хуулийн төсөлтөд холбогдуулаад 2-3 санал байна. Миний санал түрүүнд ард нэг эмэгтэй хэлжээ энэ. Тэрнээ нэмээ хэлэхэд энэ анкета бүгэлж чадахгүй дээд мэрэгжилтэн бэлтэж байгаа энэ олон чанаргүй диплом үйлдвэрлэж байгаа энэ дээд сургуулиудаа татан буулгаж үүнийг мэрэгжил сургалтын үйлдвэрлэл болгож энэ мэрэгжилтэй ажилчдын залгамж чадаа тасрах гэж байгаа энэ нэгдэгтэй агшинд энийг нь улсын хурлын гишүүд минь бэлдэж өгөхгүй тэгэхгүй бол ном улс төрөөрөө шуугж жагаад гайгүй ажилчтай мэрэгжилтэй ажилчдын гадаад оронд дуруулаад алга болчихлоо. Одоо бид чинь ажилчин олдохгүй үнэхээр хэцүү байна. За хоёрдугаарт энэ төрийн худалдаа авалтаар худалдаж авж байгаа төр их том худалдаа авагч энэ худалдаа авагч байгаа авалтын 10%-ийг жижиг дунд үйлдвэрлэлээс албан ёсоор авч хуулиндаа тусгай суулгаж өгөөч гэж эрхэм гишүүдээс хүсэж байна. Заавал ягаад тэгэхээр төр 10% авъя гэхээр та нар юу хийдیں авах юм олдохгүй гэж хэлээ. Монголчууд хийж чадж байгаа шүү дээ. Зөндөл юм хийгээд байгаа та бүхэн бүгдээрээ хараад биеийг хараад сууж байгаа шүү дээ. За дараа нь энийг бол заавал энэ эх орон худалдаа авалтыг сонгоогүй тендерийн хорооны нарийн бичгийн дарга тендерийн хорооны даргаыг ажлаас нь шууд талдаг. Бүр болдог бол эрүү үүсгдэг ийм системд очихгүй бол энэ экспортыг дэмжиж авилгалаа аваад бид хэдийг өөдөн дотож гаргах шин жалгаа. За ийм хоёр санд хэлсний дараа би энд зээлийн хорооны нарийн бичгийн дарга байсан орлого дарга амар жаргалаас 2-3 хүн асуулт асууя. Тэр энэ телевизийн хэлэлцүүлгээ ярьж байхад зээлийн хороонд газрын дарга байдаг, ахлах мэрэгжилтэн байдаг гэд зарим уусгад хэлж байлээ. Таны энэ сууж байгаа бүрэлдэхүүн дотор энэ зээлийн хороонд хуралдаж суусан дарга ахлах мэрэгжилтэн байдаг юм уу? Тэр 5 галманд тушаал чинь ямар уусууд байд юм бэ гэж асуумаар байна. За дараа нь энэ таны сайтн дээр байсан энэ төрийн бас юу сүүлийн тэр 74 мянган төсөл шалгарсан хүмүүсийг 21 иргэн үйлдсэн аж ахуйн нэгж компаниуд байна лээ. Танай сайтн дээрээс үзэх огт регистрийн дугаар байхгүй. Интернет орчингод үзэхэд 32% мэдээлэлтэй 78% огт мэдээлэлгүй ийм компаниудыг та шалгаруулсан юм байна лээ. Энийг айлаар шудрах гэж үзэж байгаа юм бэ гэж би танаас би асуух гэсэн юм аа. Баярлалаа. Тэгэхээр би зөв жижиг дундынханд анхааруулад нэг юм хэлчихөө. Наад хэдэн төсөл шалгаруулсан юм бол тэрийг сони хувилдаар гаргаад тавьчих. Нуухан байхгүй шүү дээ. Ил тодл тавьчих. Тэр шилэн данс нь мөрдөгжл байгаа урд нь явж лээсэн. Хаанх нь ямар аймаг нь яаж авгад сони хувилдэр мэдээлэгж лээсэн. Тэгэл тавьчаач дээ. Заавал энд одоо ингээд мөн баялаг үтээчдийн бухимдлыг ингээд бараал хоёрын хооронд нуух гаачхам яах гаачгаа өөрсдөө эвгүй байдалд оруулах хэрэг байхгүй. Хуулийн асуудал явж байгаа. Тийм учраас сая Эрдэнэт даргын хэлдгээр тэр зээл олголтын асуудал бол маш их хэрүүл уралтай ардл зэрдэлтэй байгааг ойлгож байгаа. Энэ нөө жижиг дундын хуулийн ажлын хэсэг хаснаас хойш энэ тэнд очиж хилцүүлэгт орохоор голцоо би нөө 70 тэрбумыг яаж тараасан бэ гэдгийг тайлбарсаар байгаа цаг дуусчих гэдэг. Тийм учраас ирж байгаа санал нь нэг зовлон байгаа. Энэ ажиллаж байгаа хүмүүс ч бас би бас эдгээр бас их буруутахгүй. Ямар зовлон байна гэхээр эрэлт хүсэлт нь болохоор нэг их найд төр ирээд байгаа байхгүй. Бага мөнгө нь эднэрд 70 тэрбум байна. Тэр чинь 1% нь ч хүрэхгүй байгаа байхгүй. 100 тэрбум байвал 1% нь 10% нь хүрнэ дээ. 10% нь ч хүрэхгүй болохоор эднэрийн бүгд ууртаа гарч байгаа. Яг тэгэхээр 10 хүний 9 нь ууртаа гарч байгаа байхгүй. Аваагүй юм чинь 10 хүн санал болгоод 9 нь аваад 1 нь аваад 9 нь аваагүй байхгүй. Энэ жил бол нэг их найд хэд ирлээ амарч байгаа. Танаа тэ санал нь. Тэр 1000 гаруй юуны чи санал. Тэгээд тийм учраас хоёрт бол шалгуулалтын дээр харалт байгаа. Тэгээ би хэлээд байгаа шүү дээ. Энэ хуулийн дотор сангийн өмнөх хэлэлцүүлгүүдээр би бас хэлжсэн. Сангийнхаа тэр олгодог юуг борд удирдах зөвлөлтөй болгочод яасан юм бэ гэдэг. Бид нар одоо нэм гарц хэлмээр байгаа юм л да. Удирдах зөвлөлтөй болгоод удирдах зөвлөлийнх нь 4-ийн төрийн төлөөлөл 5-ын бизнес эрхлэгчдийн төлөөлөл байл та. Тэгвэл тэгээд та нар тэр 5 дотроо одоо танхим нь байдаг юм уу? Янз бүрийн энэ ингээд явахаар тэр байгууллага болгоно одоо сайн гэдэг. Тэр жим шимсгний байгууллага бид нар сайн ч гэдэг юм уу, танхим бид нар сайн ч, ажил олгогчдын эзэстэй холбоо бид сайн ч гэдэг юм уу, эсвэл танаа баялаг бүтээгчтэй холбоо бид сайн ч гэдэг юм ингээд ярина. Тийм учраас тэрэнд одоо бид нар бол ер нь сүүлийн үед энэ парламентаар хэлж байгаа хуулийн дээр голцоо ийм нэг төрөөс хамаарал багтаа хийх гээд үзээд байгаа тийм хэрэг. Хөдөлмөрийн хууль хилцэж эхэлж байгаа.
Тэгээ энэ хөдөлмөрийн хуулиар одоо энэ нэг ажиллах тэр ажиллагчдын эрх ашиг яаж хамгаалах, яаж ажилчтай бэлтгэхийн тэр юмнууд нэлээд нарийн юмнууд орох шаардлага байгаа. Та энэ хөдөлмөрийн хуулийн дээр болвол ядахны 15 аймагаас ирсэн төлөөлөгч нар биш байлаа гэхэд тэргүүлэгч нар нэг хуралдаад бас би даваад хэлээд байгаа нэг саналаа өгчөөрэй гэх тийм үү. Энийг өгчөөрэй гэдэг. Тэгвэл бид нар бас энэ хаа газар очихоор л одоо хамгийн жижиг дундыг яриад ер нь бизнес эрхлэгчдийн юм ярихаар ажиллагчдын асуудал хамгийн хүндэлж байгаа шүү дээ тийм ээ. Ажлах хүчний асуудал. Тэрийг яаж бэлтгэв вэ? Сая засгийн газар дээр бол ихтэй сургуулийн тоог хасах чиглэлд ажиллаж байгаа. Энэ засгийн газар ч ажиллаж байгаа юм биш. Өмнөх 2 засгийн газар хоёулаа дамжаад ажилласан. Батбол даргын засгийн газрын үед 180 байсныг нэг 150 болгосон. За одоо энэ өнгөрсөн 4 жил ардсан намын 2 засаг ажиллахдаа нэг 120 руу оруулж ирсэн энэ ихтэй сургуулиудын тоог. Сая цогийн цогцмол сайд бас тушаал гаргаад босго оноог нь өндөрсгөөд одоо нэг орох босго оноо шүү дээ ихтэй сургуульд орох. Босго оноог нь бүр доошлуулсан байсныг 500 болгоод босго оноог нь өндөрсгөж жагаад бас ажиллаж байгаа. Нэгснээ нөгөө хүүхд орохгүй болохоор чинь тэр чинь хүссэн хүсгүй тэр их сургууль чинь дампуурд юм байгаа ч тийм. Тэр утгаараа нэгтэй сургуульд оруулдаг босго оноонуудыг нэлээд өндөр болгож байгаа. Тэгэхдээ нөгөө талд нь нөгөө залуучуудад дэмжих үүднээс нөгөө талд нь бид нар энэ мэрэгч сургуулилт үйлдвэрлэлийн төвийн нөгөө 70 мянгаыг сэргээж байгаа. Их сургууль дээр бол сэргээхгүй байгаа. Мэрэгч сургуулилт дээр сэргээхээр болоод сая үндсэн чиглэл батлахад энийг оруулсан. Нэгс нь үндсэн чиглэл сая 90 оны үндсэн эдийн засгийн нийгмийн үндсэн чиглэл батлахад 70 месүтийн 70-ыг сэргээег оруулсан. Тэгээ энэ бол бас хөрөнгөний хувьд бол нэлээд юм гарна. Тэгвэл одоо бас эдийн засаг харьцангуй нэг одоо амьсгаа авж байгаа учраас энийг сэргээ. Энэний цаана бол тэр мөнгө гэхээсээ илүү нөгөө ажилчин бэлдэх бодлого бас явж байгаа учраас ингэж байгаа. За сайн байцгаана уу. Би Дархан уул аймгаас ирсэн Шүтэн уул компани захирал оюун цэцэг нэг 2 асуудал байна. Ерөнхийдөө энд ярьж байгаа хүмүүстэй бол энэ хуулийн талаарх санал бодол бол нэг байна. Нэгдүгээрт энэ хуулийн тэр төрийн худалдан авалтын талаарх асуудлыг их ойлгомжтой тодорхой тусгаж өгнө гэж хүсэх байна. Хоёр дахь нь болохоор худалдан авалтыг дэмжих тал дээр бүгдээрээ санаачлахтай ажиллаж өгөөч гэж хүсэх байна. Манай компани энэ сурагчийн дүрм товцны төслийн дагуу Дархан уул Сэлэнг аймгийн сурагчийн дүрм товцыг үйлдвэрлэсэн. Тэгэхдээ эхний 2 жилд бол бид кадастрын системээр яг Дархан уул аймгийн 16 аж ахуй нэгж, Сэлэнг аймгийн 6-аас 7 аж ахуй нэгжийг хамруулад энэ сурагчийн дүрм товцыг үйлдвэрлээд өөрснөө борлуулад эцэг их хүүхдүүдэд бол хүргэсэн. 3 дахь жилээс нь эхлээд сурагчийн дүрм товцыг Сэлэнг аймагт нийлүүлж чадхаа болсон. Юу болсон гэхээр сурагчийн дүрм товцыг өөр газартаа гэрээ хийн дарга хэлсэн, их хурлын гишүүн хэлсэн. Ийм учраас танай компанитай гэрээ хийхгүй гэдэг асуудал иргэсэн. Эхний жил би үнэмшээгүй, янзаар үзэл зүтгэл яваад исэн. 2 дахь жилд нь бол энэ хэрэгжиж эхэлсэн. Тэгээ асуудал юу гарч ирж байгаа гэхээр нийлүүлж байгаа компаниг нэгдүгээрт би мэдэхгүй байсан ямар компани. Хоёрдугаарт болохоор контейнер ирээгүй учраас арзмаар байхгүй гэдэг асуудал яригдж байгаа нь цаана энэ хувцсыг контейнераар нь оруулж ирээд нийлүүлж яана гэдэг сэрдэлтийг бол төрүүлж байгаа. Тэгэхээр энэ ингэж нөгөө тэр гадны компаниуд орж ирж юм аяж байгаагийн цаана хятадын компани хувцсыг нийлүүлж байгаагийн цаана эсвэл нэр нь мэддэхгүй компаниуд тендерийг авж байгаагийн цаана бол дандаа эрх мэдгэлтэй хүмүүс байгаад байгаа байхгүй юу? Төрийн худалдан авалтын тухай хуулинд өөрчлөлт оруулаач. Одоо шилжсэн найруулга явагдах гэж байна. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр бидний хийдэг ажил бол одоо энэ төрийнх байна, том аж ахуйн нэгжүүдийн ажлын хувцас. Тэгтэл энэ бол маш олон мянган хийгддэг. Гэтэл нөгөө тендер нь яадаг вэ гэхээр бичиг цаастайхан зурлцаар байгаад өвлийн ажлын хувцсыг өвлөн зарладаг. 10 сард 11 сар зарлж байгаа. Гэхдээ тэр чинь хизээ тэрийг шалгаруулад хизээ хувцсан бэлэмлэх. За би яг түрүүчийн бодит жишээ хэлье. Түрүү жил Улаанбаатар цэглэгийн түгээх сүлжээ 11 сар тендерын зарлагдаад биш 10 сар зарлагдаад явсаар байгаад 12 сарын 8-ны өдөр урилга өгч байгаа. 11-2-нд гэрээгээ байгуултна гэж байгаа. За гэрээгээ очиж байгуулсан чинь 7 хоногийн дараа манай хүмүүс хөлдөж өглөө юм нэрэ. Ямар нэгэн аргаар л хувцастай болгоод одоо ямар ч хамаагүй гэлнэ. Гэхдээ юу гэсэн үг юм бэ? Тендерийн төрийн худалдан авалтанд энийг дор хийж 3 жил өгвөл 5 жилийн хугацаатай гэрээ байгуулдаг байгаа чи. 2 сарын хугацаатай ажил үйлдвэрлэл биш. Тэгээ санал одоо яг тендерийн хууль наад чи яригдж байгаа. Гишүүд хүртэл санал гаргасан. Өөртөө чи 100% санал дэг байгаа. Ерөөсөө энэ дотоодын худалдан авалтыг төрийн байгууллагад худалдаж авахдаа төрийн байгууллага худалдаж авахдаа урт хугацаагаар хийя гэж. Тэгтээ тендер шалгуулалт нэг нөхцөл байгаа. Нөгөө контейнерээр зөөгөөд байдаг биш. Тийм үү? Энд австраад байгаа хайлын
машинаар оруулаад байдаг биш, ганцгаар оруулдаг бишээр яг үйлдвэрлэгч гэдгийг нотолсон бүх баримтыг нь хийсэн тендерийн цоошны шалгалтын үзүүлэлтийг хийх хэрэгтэй тэн дээр. Тийм ээ жишээлбэл зөөл ойдлын үйлдвэр эхэлдэг гэдэг нь баримтаар нотлогдож ямар нэгэн хөндлөнгийн салбарын байгууллага гаранти гаргаж иж 5 жилийн хугацаатай гэрээ хийх хэрэгтэй. Би өөрөө залуу бизнес эрхлэгч. Мөн дээрээс нь би бол экспортын бараа бүтээгдэхүүн одоо үйлдвэрлэдэг. Одоо миний одоо махан бүтээгдэхүүний үйлдвэрлэл бол хатаасан мах буюу beef jerky гэдэг юмыг анх би 2013 онд л гадуур одоо гадны орнуудаар тэнж яваад одоо олж ирж 14 оноос Монгол улсад нотогшуулаад ингээ хийж эхэлсэн бүтээгдэхүүн байгаа. Анх миний тэр технологиор хатааж боловсруулсан махыг би одоо гаргаж байхад Монгол улсад гаргаж хийж байхад энийг чинь хэн тоодыг манай уламжлалт борц шиг гоё юм байхгүй гэж хэлжсэн. Гэтэл тэрний хамгийн том зах зээл нь бол Хятад бүгд найрамд Хятад улс. Мөн дээрээс нь Япон, Солонгос гэсэн ер нь бол Азийн орнууд байдаг. Гэтэл тийм ээ би одоо энэ үйлдвэрлэлийн бүтээгдэхүүнээ хийчихэд байгаа байхгүй юу? Экспортод гаргая гэхээр намайг дэмжиж өгөх төрийн бодлого үнэндээ байхгүй байгаад байна. Японы зах зээлд гаргачих гал яваад идэг, Япон зах зээл аваад иргээд идэг, хүсээд идэг, Монгол улс нь намайг түгжчихэд байгаад байна. Яагаад залуу бизнес эрхлэгчдийг дэмжиж болдоггүй юм бэ? За мөн дээрээс нь нэг анхааруулах зүйл гэвэл би экспортод бүтээгдэхүүнээ хийчихэд гаргах гэж 3 жил ноцолдож байх хойгуур тийм ээ миний бүтээгдэхүүнийг гаргадаггүй хэрнээ би маш гашуун нэг хэлж байгаа шүү. Миний бүтээгдэхүүнийг гаргадаггүй хэрнээ Ирээнээс 30 хоногийн аялал жуулчлалын визтэй орж ирсэн нэг Хятад нэг айлын амбарт хэрчээд хатаагаад тосонд шараад Монголын борц гэдээ аваачаад миний бүтээгдэхүүнийг хийгээд орлоо зарж байгаа байхгүй юу? Тэгэл ирээний Хятадыг баяжуулж байгаа. Би нэг урдлын засгийн газар манай үеийн засгийн газарт би хэлж ирсэн. Энэ экспортт биш танаад ногоон гэрэл асаагаад өгчөөч. Юуг нь цензурдээд байгаа юм бэ? Гэхдээ ажлаахан одоо хэлбэр галбартай хөрс бордчих тийм ээ. Өхрийн баасыг хүртэл ногоон гэрлэл гаргачихаач тээ. Юуг нь тэнд нь хэмжээ стандарт тогтоогоод өөрсдөө хүний өмнөө санаа зовоод болтой наатаа. Одоо ингээд мах экспортлно гэж байгаа. Мах экспортлны юм хүмүүс. Экспортын эрхтэй компани гэл. Юу вэ наад чинь одоо болтой. Гаргахын үзэл одоо юу нэг жижиг дундын нэг төслийн Японд авах сонирхол байна гэдээ илэрхийлсэн бол тэр нь Монголын стандартад нийцэж байна гэд лабораторидоо шалгаад боллоо бошуухан гаргаал гэжтэй. Юунд нь ингэж байгаа юм бэ? Нэг л том дарганаар ингээд зөвшөөрөл өгдөг улсуудаа болио л гэж байгаа юм. Төрийн хүнс ордлол дээр бид нар энэ хөрөнгө оруулагчдын зөвлөлийг гаргацсан. Одоо бид жишээ нь саяны бүсгүйг бол яг тийм проблем гарцсан байгаа бол хөрөнгө оруулагчдын зөвлөлд хандаж гэж хэлмээр байна. Би тэгээ зандахад тэр энэ хөрөнгө оруулагчдын зөвлөл дээр бол яг энэ шиг одоо ингээд үнэхээр гадна талдаа экспорт авъя гэсэн. Тэгээ дотор талаасаа манай мэрэгжлийн хяналт юм уу гайл эдэр гацаагаад байгаа юм байвал тэрийг нь янзалж өгөөд хөрөнгө оруулагчдын зөвлөл байгуулчихад байгаа шүү дээ. Одоо энд өөр хүмүүс байвал гадагшаага юм экспортлдог ч юм уу эсвэл хөрөнгө оруулалт хийгээд янз бүрийн юм гарцныхын дараа тэр гацаагаад байгаа юм байгаа бол нөгөө эн чинь өөрөө систем нь өөрөө бас манай төрийн хүн сурталчилан систем чинь өөрөө байгаад байгаа учраас бид нар янз бүрээр бодоод байл. Сая ихэд бид нар бүртгэлийн системийг бий хийсэн те. Иргэнээс юм авдгийг болиулчихъя. Хоёрдугаар бүртгэлийг бүгдийг блокчейн технологи дээр явуулчихъя. Магадгүй бид нар удахгүй энэ хөрөнгөний биржээр дамжиж байгаа асуудлуудыг энэ томоохон хөвч хөвчлийн юмнуудыг энэ томоохон одоо энэ сан мангаас олгож байгаа зээлүүдийг бүгдийг одоо тэр блокчейн технологиор оруулаад захин болгох чийлгээд байгаа шүү дээ. Тэгээ сая их хурл бол 26 хүнтэй захин бодлогын зөвлөл байгуулсан, хороо байгуулсан. Тэгээ тэрэн дээр бол бид нар энэ 22 жил жодор шахаж агаад хүнээс хамаарахгүй болгоод захимаар хийдэг, захимаар ороод өөрөө юмаа өгдөг болгох чигээд эрүүл мэндийн салбараас бол эхэлсэн явж байгаа. Засгийн газар дээр бид нар яг үүндээ бол сүүлийн 2 одоо парламентын хугацааг тийм үү 10 оноос хойш энийг хүн суртлын тэр нэг зөвшөөрөл гарын үсэг энийг болохгүй байгаа юмнуудыг завчигээл яриад Батулдын ерөнхий сайдын үед нэг шийдвэр гараад дараа нь Алтуугийн сайдын үед бол тий бас нэг хөнгөлөөд тэгээ бид нар бас хэрэглэгчдэр баяр зүгтнийг ахлаад ингээд ажлын хэсгийг сая зандан авцсан юм байгаа. Бид нар одоо энийг яг одоо бизнес эрхлэгчдэд хүндрэл өчрүүлээд байгаа нэг гарын үсэг зөвшөөрөл тэр нэг даргын үзмжээр ханддаг энэ юмнуудыг л нэг цөөлмөр байгаа. Энэ бол хүнд харагдахгүй мөртлөө их бодит шийдэл болно л гэж бодоод байгаа шүү дээ. Энэ дээр бол удахгүй томоохон шийдэл гарах байхаа та нар бас саналаа хэлээрэй. Би бол энэ экспортод гаргахад зөгтөө бид нар явахад хамт явсан юм байна те 2 сард бизнес форум дээр. Тэгээ яг тэрэн дээр тийм асуудал яг юун дээр одоо жишээ нь тэр үнэлдэ гаднад бол тэр гатаасан мах бол хамгийн их хэрэглэлттэй бүтээгдэхүүн нэг байдаг. Ялангуяа пяун дээр иддэг гэдэг ингээд гадаадын баг бүхэл юун дээр байдаг. Тэгээд тэрэн дээр одоо мэрэгжлийн хяналтын дүгнэлт дутаад байгаа мó, гайлын дүгнэлт дутаад байгаа мó. Өөр төрөөс би зүгээр өгдөг зөвшөөрлийг мэдэхгүй байна.
байхгүй гэж би бодож байна. Зүгээр өөр ямар нэг экспортод гарах зөвшөөрлөг гэж өгөх ёсгүй. Зүгээр энэ мэргэжлийн дээр янз бүрийн юм яриад гацаасан байхыг үгүйсэхгүй. Эсвэл стандарт нь хангаад тэр орн авж байгаа бол Эрдэнэт сайд хэлд үнэн байхгүй. Стандарт нь хангаад тэр орн авах гэсэн бол хурдан л гарах хэрэгтэй шүү дээ. Тэрэн дээр одоо энэ Монгол тэгэл энд бид нар ямар хэрэг байна. Тэгээд тэр гадаадынх нь авна л гэж бол хурдах шиг. Энэ дээр бол бүгд ийм санаатай байна. Энд ингээд та бүхний проблем яриа сонсоод байхаар төрд байгаа бид нар ч гэсэн энэ асуудлууд дээр уулын санал их л ойрхон байгаа шүү дээ. Зөвхөн шийдвэрлээд яг цаасан дээр буулгаад хэрэгжилт хоёр дээр л алдаа гараад байгаа юм л да. Одоо чинь сая надаас бас асуусан. Төрийн худалдаа авалтын юм дээр яаж оруулж яана гэдэг. Тэгээд тэрэн дээр бол одоо ийм л юм орж байна. Одоо энэ хуулийнхын заалтаар энэ дагж байгаа хууль нь. 1-ийн 34 дугаар зүйлийн 34-ийн 1-ийн 10 дахь заалт гэдэг. Энэ дээр бол энэ хуулийн 10-ийн иштрих 2 заасан дотоодын үйлдвэрээс худалдаа авах хурааны жагсаалтанд орсон бараа бүтээгдэхүүнийг жижиг дунд үйлдвэр үйлчлэгийг дэмжих тухай хуулийн 5-ын 1 заасан жижиг дунд үйлдвэр үйлчлэгийг эрхлэгч үйлдвэрлэсэн бол гэдэг юм тодорхойлтыг хийж өгч байгаа. Тэгээд нөгөө давуу эрхийнхаа ямиг 10% хэвээр нь үлдээж байгаа 12-т. За 11-ийн 1-т заасан энэ хуулийн 11-ийн 1 заасан этгээд жижиг дунд үйлдвэр үйлчлэгийг дэмжих тухай хуулийн 5-ын 1 заасан жижиг дунд үйлдвэр үйлчлэгийг эрхлэгч бол түүний ирүүлсэн тендерийн Монгол улсын гарал үүсэлтэй барааны хэсгийн үнийг 10% өсгөж тооцно гэсэн. Нэг гэснээ 2 юм 10-15 гэсэн 2%-аар бол нэг гэснээ худалдаа авалтынхаа 10%-ыг дотоодын худалдаа авалтаар хийгэж орж ирж байгаа бараа бүтээгдэхүүнээ үнэлэхдээ тендерийн үнэлгээ хийхдээ 15%-аар нэмж тооцооч гэдэг ийм л хоёр заалт одоогоор явж байгаа. За энэ заалтан дээр нэмээд түрүүн тэр өсвөг хэлдгээр дотоодын урт хугацааны худалдаа авалтын юм бол бас бид нар бас оруулж өгье. Дотоодын төрийн худалдаа авалтыг ямар хүрээнд хийх үгүүл ерөөсөө мэргэжлийн холбооны гишүүн тийм ээ энэ компани хүрээнд хийнэ л гэж заачих. Тэгэх юм бол тэр нөгөө нэг ченжүүд чинь тэр төрийн албаныхантай хувилддгууд чинь тэр мэргэжлийн хяналтын албаар санаатаагаар акт бичиж ажлын сад дагуулгадгууд бүгд байхгүй болох байхгүй. Бид төрийг ингээд төрийн албыг одоо ингээд хүн сурталгүй болгоо гэдэг инээс л эхлэх юм. Энийг хийхийг хүсэхгүй байгаа, ийм хууль эрх зүйн орчныг оруулахгүй байгаа бүх хуулийн төслүүд бүгд худлаа гэдгийг л бүгдээрээ мэдэж авах. Дэлхийд дахин аж үйлдвэрийн 4-р хувьсгалын тухай ярьж байна. Бас үүнд бэлдэж байна. Бид үйлдвэрлэлийн хөгжлийн дараагийн үе рүү яагаад дэлхийн ертөнцтэй хамт алхаж чадахгүй гэж. Аж үйлдвэрийн 4-р хувьсгал нарийн мэргэжлийн инженерүүд дээр суйрлана. Тэгвэл Монгол хүүхдүүд өнөөдөр оюун ухааны чадвараараа дэлхийд үнэлэгдэж, Монгол залуус IT технологийн амжилтаараа дэлхийгээс хоцроогүй явна. Энэ бол бидэнд суур нөөц боломж байгааг нь нотлогоо. Дээр нь Монголын үйлдвэрлэгчид импортыг орлох, экспортод гаргах бүтээгдэхүүнийхээ нэр төрлийг улам бүр олшруулж байна. Дэмжлэг зөв бодлого байвал тэд юу ч хийж чадж байна. Хамгийн гол нь хий бүтээе гэсэн том хүсэл ирмэлцлэл байна. Үүний тулд улсаараа том зорилго тавьж түүндээ санаа нэгтээ тууштай зоригтой зүтгэх шаардлага дутж байна. Хэрвээ бид аж үйлдвэрийн 4-р хувьсгалаас хоцорвол дэлхийгээс дахиад л холдно. Буураа хөгжилтэй Монгол гэдэг тодтгол биднийг сүүдэр шиг дагсаар байх болно. Энэ бол дээрх форумын гол уриалга байсан юм а. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооноос зохион байгуулсан жижиг дунд үйлдвэр үйлчлэгээ эрхлэгчдийн нэгдсэн форум цагаа олсон арга хэмжээ болсныг оролцогчид эцэст нь дүгнэж хэлсэн. Харин форумд оролцож жижиг дунд үйлдвэр үйлчлэгээ эрхлэгчдийн үгийг сонссон улсын хурлын гишүүд тэдний саналыг багцлан улсын хурлаар жижиг дунд үйлдвэр үйлчлэгээ эрхлэгчдийг дэмжих хуулийн шинжилсэн найруулгын төслийг хилцэх үед уламжлална гэдгээ амласан юм а.